Тэгээд ерөөсөө бараг ходоодны хавдрын үе шатанд бараг орчихсон. Тэгэл айхтар тийм тухарч цацсан байсан юм. Тэгэл бараг эмнэлэгт хэвтэж байгаад тэрийг эхнэр нь санал болгоод одоо юу ч гэсэн уугаад үзье гээд бараг тийм нэг айгүй юу муутай л өөрөө тийм нэг бараг итгэл үнэмшил муутай ч юм уу тэгж л одоо тэртээ тэргүй би одоо ингээд ийм үе шатанд байгаа, бараг хавдрын үе шатанд орж байгаа юм чинь ямар ч л уугаад хэрэглээд үзье гээд. Тэгээ хэрэглэсэн байгаа юм. Тэгсэн чинь ерөөсөө тэр ууж бараг нэг сав орчмыг, нэг хайрцаг орчмыг уусан гэж байгаа. Тэгэл ерөөсөө биеийн байдал нь өөрчлөгдөөл гоё хүч тамир ороод ер нь ондоо болоод эхэлсэн гэдэг. Эмчилгээ юм ч гэсэн арай тийм үйлчлээд байгаа юм шиг санагдаад. Тэгэл ерөөсөө залгуулаад уугаад байсан байгаа юм. Тэгснээ сүүлдээ эмнэлгээсээ оргоод тэгэл ерөөсөө би ер нь энэ тариа одоо хэлэхгүй, энийг л ууя, энэ нь л надад нөлөөллөө гээд. Тэгээ сүүлд нь би чинь юу дээ сар гарan бараг 2 сарын дараа ч үлээ тэр ахтайгаа уулзсан чинь аймар гоё эрүүл хүн шиг бүр гоё таргалаад гоё болцсон явж исэн. Тэгээ та одоо юу хэрэглээд яагаад ингэж чи би хаа чинь гайгүй гоё болцсон байж штэ гэт тэгсэн чинь цүнхэн дотроо хоёр хайрцгаар нь хийчихсэн. Би энийг гаргаад ууж байгаа маа. Энийг уугаад энэний сайнаар би ингэсэн. Та нар одоо энийг авч уу гэт. Тэр нэр үнэхээр тийм бас хүний дархлаа гоё дэмждэг айгүй гоё юм би бүтээгдэхүүн юм билээ. А би болохоор одоо энэ би чинь дандаа юм нэг тогооны ажил, хоолны газрын ийм ажил эрхлээд бас 2 3 жил болж байгаа юм. Тэр байнгын хөл дээрээ зогсдог болохоор судасны бүдүүрэлтэй. А дээр нь миний ингээд өвдөг юугаараа нуруугаар их өвддөг болсон байхгүй. Тэгэл би чи одоо янз янзын ийм тариа хэрэглэнэ. Тэгээд нэмэр болохгүй яг өвчин намдаах юм тэргүүндээ намдаал тэгэл яадаг. Тэгээд 100 би хоёр найзтайгаа одоо алтан эмээл таарлаа л да. Бэлгээ хэн хоёртой, Сарангэрэл хоёртой. Тэгээд Сарангэрэл надад санал болгосон байхгүй. Ийм үлээ ийм юм байна. Тэгээ чи энийг уугаад үзвэл яасан юм бэ? Ийм гоё юм байна. Тэгээд тэр үедээ ч би нэг айхтар өөрөө бас авч хэлэлцсэнгүй, бас нэг өөрөө сургуулийн ой мой энэ тэрээ гээд явж исэн болохоор тэгээ Сарангэрэл маань надад авч өгөөд явуулаад өөрийнхөө төрсөн эгчээр. Монгол орж ирээд. Тий. Тэгээд би одоо тэрийг тэртээ тэргүй одоо ингээд найз маань надад аваад өгсөн юм чинь би одоо дуртай дургүй тэрийг ууж байгаа 8 сараас эхлээд 8 сарын бараг эхээр те тэр чинь. Тэгээ ерөөсө дуртай дургүй уугаад алдаг оног эхний бараг нэг 15 хоногийн алдаг оног мартан санан тэгж ууж байгаа байхгүй. Тэгээ сүүлийн 15 хоногийн ер нь ерөнхийдөө уугаад эхэлсэн чинь өвчин ч намдаад эхэлсэн. Хөл гарны хаван одоо тийм юмнууд нь буугаад нуруу ч өвдөх нь гайгүй болоод. Тэгэл одоо тэр чинь нэг сарын хэрэглээ шүү дээ. Тэгээ тэрийгээ уугаад л уусаар байгаа л дуусгасан ямар ч байсан. Тэгээ тухайн үед өрдөө өвчнөө мартчихсан байгаа юм чинь. Одоо болтол миний ерөөсөө хөл гар өвдөөгүй, нуруу туруу өвдөөгүй энэ жил чинь ерөөсөө залуу хүчгэл хүч байгаа шүү дээ. Би ч одоо 50 гарцсан хүн шүү дээ. Тэгээ айгүй тийм гоё.